Сайн байцгаана уу? Чадан цагийн сайтаас бэлтгэн хүргэж байгаа Пермэрийн цуврал хичээл өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгээ өнөөдрийн дугаараар та бүхэндээ хэрхэн crop хийх вэ? Одоо энэ нь яг ямар ашигтай вэ гэдэг талаар бид бяцхан зүйл дээр харуулъя гэж бодлоо. Тэгээд энэ crop хийх нь ерөнхийдөө маш хэрэгтэй. Юунд хэрэгтэй вэ гэхэлээ бид нар видеогоо маш олон төрлөөр ашиглаж болдог. Одоо юу гэдэг нь заримыг бид нар видеог зарим үед кроплог буюу тайрах хэрэг гардаг. Ерөнхийдөө сүүлийн үед авч байгаа төрснүүд ихэвчлэн ичтэй 1920-1980-аа байгаа төрснүүдийг магадгүй хоёр талаас нь танах ч юм уу тийм тохиолдолд бид нар кроп хийх зайшгүй шаардлага гардаг байгаа. Бидний яг хүсэж байгаа хэмжээнд орж өгөхгүй байгаа дүрснүүдийг баруун, дээд талаас нь, доод талаас нь, хажуу талаас нь гэх мэтлээ ингээд тайрж танж өгч болдог байгаа. Бидний гар утсан дээр хийдэг кроптой ерөнхийдөө төстэй гэдээ ойлгочих болно. За эхний хэлжинд би энийг ойлгуулахын тулд нэг хідэн зураг бэлдсэн байгаа. За жишээ нь энэ. За эдгээр хүрээнүүд бид нэр хүрээг ашиглаад бид нэр ямар нэгэн жижигхэн видео хий гэж бодъё. За энэ дотор нь орох одоо төрсийг бас хуулж оруулж ирээ. За жишээ нь энэ төрсийг оруулж ирээ. Магадгүй энэний дууг нь ашиглахгүй учраас бүгдээрээ дуу төрс хоёроо салгах чи. За ингээм бол бичлэгэн дээрээ дараад маус хоёроо дарангууд unlink товч гарч ирнэ. Энэ дээр дараад устгах хэсгээ идэвхжүүлээд delete. За бид нар энэ дүрсийг саяны татсан фреймүүд дээрээ тавья. Хүрээнүүд дээрээ тавья. Гэтэл энэ одоо ингээд хүрээнээс минь ингээд том болчлаа гэж үзье л да. Бид нарт яг энэ хэсэг нь л хэрэгтэй. Гэтэл энэ видео маань тал талаасаа илүү гараад байдаг. За энийг түр хавшлуулч. За энэ дээр тайлбарлач. Байдаг. Тэгэхээр яалтчгүй нэгдүгээр бид нарт энийг багсгах хэрэг гарна. Эсвэл кроплод. Гэхдээ багсгах юм бол бидний магадгүй хүссэн хэмжээ байхгүй ч юм уу байж болно. За бид нарт яг энэ 100% байж байх хэрэгтэй байгаад. За яг энд байгаа энэ хэсэг дүрс энэ дотор байгаа дүрсэл бид нарт хэрэгтэй гэж үзвэл за нэгдүгээр бид нарт effect thickness эндээс ерөнхийдөө бичээд өгчдөг crop гэдэг. За энийг дүрсэн дээрээ чирээд авчирлаа. Дүрсээ идэвхжүүлээд мэдээж effect controller-оо бид нар янзлах хэрэгтэй байгаа. За энд crop thickness маань шууд орж өгдөг байгаа. Бид нар дараа нь хаанаас зүүн талаас нь, баруун талаас нь, дээрээс нь, доороос нь уу гэдгийг бид нар эндээс эхлээд тохируулна. За жишээ нь энэ left гэдэг нь зүүн талаас нь эндээ тааруллаад crop хийчлээ. За одоо дээрээсээ илүү гарч байгаа учраас дахиад дээд талаас нь. За одоо баруун талаас нь crop-лоод энэ дүрсний хэмжээнд бол ямар ч өөрчлөлт үүсэхгүй байгаа. За тэгээд доороос нь crop-лоод. За ингээд бидний яг хэрэгтэй авахыг хүссэн хэсэг маань энэ хэсэгт ингээд гараад ирлээ. За. За магадгүй доор нь бид нэр background өгч болж байна тийм ээ. Сайн зургийг оруулчих. Background нь. За. За бид нар ингээд өөрсдийнхөө хүссэн хэмжээнд дүрсийг одоо тайрах буюу crop хийх үйлдэлийг хийлээ. Энэ үйлдэлийг ерөнхийдөө маш олон үйлдэл төр маш олон юмар бид нар ашиглаж юм дээр ашиглаж болно. Яг ямар санаагаар ямар видеон дээр хийх вэ гэдг нь бол тухайн монтаж эвлүүлэг хийж байгаа хүнээс шалтгаалдаг. За дахиад нэг жишээ авъя. Энд дүрсэн дээр за нэгний за ингээд энэ хоёр зургийн дээр одоо crop хийгээд хоёр өөр зураг оруулж ирээд за эхлээ бид нар юуны өмнө энэ зургийнхаа хэмжээг нь scale
мош хөдөлгөөнийг ингээд хэмжээг нь тааруулаад том жижиг нь ихсгэж багасгаад ингээд мэдээж тааруулчихна. За ингээд яг энэ хэсэг дээр хэдүүлээ гоё зураг одоо видео тоглоулъя. За юуны өмнө энэ зураг маань цагаан өнгөтэй цоорогоо зураг учраас бид нэг ингийн аргаар цоолж болдог. За ингийн тулд K гэд хайчж болно. Эндээс Ultra K гэдгийг энэ дээр сонгоод. За өнөөдөр бол хоёр энэ үзэг шиг өнгө сордог ямар энийг сонгоод цагаан өнгөн дээр дараад бид цоорж байгааз. За эндээс цоорлтынхын одоо уусах уугүй юу гэдгийг. За ингээд за энэ жоохон болохтой басан та нар арай цэвэрхэн хийн бах. За дараагийнх нь дахиад Ultra K Effect Control-осо цагаан өнгөнд сонгоч. За ингээд бид нар бол анханасаа энэ цоолсон видеог бол авах хэрэгтэй байсан. Энийн дээр энэ одоо хүрээний ард бид нар гоё дүрс тоглоулъя. За энэ түрүүний авсан дүрсээ авчий. Дууг нь хаачих. За тэгэнгүүт энд ингээд бүтэнгээр харагдчихна. За энийг зөвхөн энэ шар хүрээний ард оруулъя гэж бодъё. За нэгдүгээрт бид нарт энэ зургийг жижиг болгоод битэл том авсан дүрс маань ингээд илүү гараад байна тийм ээ. Тэгэхээр юуны өмнө дүрсэн дээрээ crop хийлээ. Crop-ыг нэг search хэсгээр нь хайчаад. За crop effect control-оос нь. За энэнийх нь тий. За энэ нүдээр ингээд төр хугацаанд энэ зургийг харагдуулахгүй болгож болдог байгаа. За энэ дээр зургийн дүрсэн дээрээ дараад crop-о хийлээ. За магадгүй энэ баруун зүүн талаас нь тааруулж бас ингээд crop shape болно. За дараагийн энэ хаасан дүрсээ нээж хагаад энэ дээр нь хэдүүлээ арай өөр. Зурагч байж болно, бичлэгч байж болно. За гэвчих энэ дээрээ дахиад бид нэр дүрсээ давхарж тавина. За тэрнээс гадна энэ маш том хэмжээтэй зураг орж ирсэн учраас бид нэр хэмжээг нь жижигрүүлээд за ингэж хамаагүй бас жижигрүүлж болохгүй нэ. За бидний өгсөн хэмжээнд ингээд за ингээд арай жоохон томруулах. Гэвчээг илүү гараад байгаа үз. Төрөний үйлдэлээ хийн. Ер нь бол яг хийж байгаа, монтажлж байгаа процессосоо юу хийж байгаа вэ? Ямар хүн, ямар агуулгатай вэ гэдгээсээ маш их хамаарж байгаа учраас яг энэ дээр бол яг тийм юм гэд хэлчих бас боломгүй. За crop их ер нь бол иймэрхүү жижиг сажиг графикийн ажилд бол маш хэрэг болдог. Бид нэр Premiere дээр зарим тохиолдолд иймэрхүү жижиг сажиг графикуудыг бол оруулж өгч болдог. Энэ дээр бол crop маш хэрэгтэй байгаа. За энэ бол ерөнхийдөө ганцхан жишээ байна. Энэ дээр нэг хөө ая өгчээ. Бид нэрээ хийсэн 2 секундын видео амар гоо тэрэн за одоо харъя. Зөв ингэж юу хийж байгаа вэ? Ямар нөхцөл байдалд вэ гэдгээс шалтгаалаад та бүхэн crop-ыг маш гоёмсгоор ашиглаарай. Начиг ийм бүдүүлгээр монтажн дээр ашиглаж болохгүй шүү гэж хэлмээр байна. За тэгээд дараагийн дугаараараа илүү сонирхолтой хичээлийг орох болно. Тэгээд өнөөдрийн хичээл маань энд хүрээд өндөрлж байна. Чадан цаг имэн сайттайгаа хамт байгаад бидний бэлтгэсэн эдгээр видеонуудыг бас үзээд санаа оноогоо бид нартай хуваалцаарай. Цааш та юу сурахыг хүсэж байгаа вэ? Бас тэрийгээ бид нарт санал илгээгээрэй. Тэгээд мөн YouTube channel руу ороод бидний чадан цаг имэн сайтын энэ channel-ыг мань subscribe дараад нэртэй нэгдэрээ гэж хэлмээр байна. За тэгээд эндээс бас та илүү дэлгэрэнгүй олон сонирхолтой бичлэгүүдийг олж харах болно. За тэгээд дараагийн дугаараар эргээд уулзцгаая. Түр баяртай.